За гэр хорооллыг хөгжүүлнэ гэдэг бол одоо цогцоор нь харах асуудал болж байгаа. Үүн бол бид нар зөвхөн одоо инженерийн дэд бүтцийн асуудлыг ярьдаг байсан бол одоо гэр хорооллыг амьдарч байгаа иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах, за дээрээс нь төрийн үйлчилгээг авах, соёлын үйлчилгээг авах, бизнесийн болоод одоо бусад төрлийн бүх төрлийн үйлчилгээг яг амьдарч байгаа орчноос авах нөхцөлийг бүрдүүлэх тал дээр манай төсөл ажиллаж байгаа. Тийм учраас бидний хувьд бол энэ бизнес инкубатор төв буюу одоо энэ төвийг байгуулж байгаа. Энд анхны одоо гарааны бизнес эрхэлж байгаа бол бизнесээ өргөжүүлэх сонирхолтой. Дээрээс нь хөдөлмөр эрхлэх одоо дахин сургалтанд хамрагдаж одоо ажиллах ийм боломжтой иргэдийг бид нар хамруулж байгаа. Саяхан бид нар Германы одоо хамтын ажиллагаатай хамтраад ур чадвартай ажилтан бэлтгэх төслийн хүрээнд 80 гаруй иргэдэд одоо дахин одоо сургаж тийм ээ гагнуурчин, цахилгаанчин, за арматурчин гэдэг юм уу тийм хүмүүсээ сургаж ажлын байраар одоо хангасан байгаа. Тэгэхээр бидний төслийн хүрээнд бол дээрээс нь 240 хүүхдийн цэцэрлэг барьж байгаа. Энэ бол 240 хүүхдийн ээж аав ажил орлоготой болж байгаа гэсэн. За мөн одоо бид нар гэр хороололд энэ шилэн кабель буюу одоо холбоо мэдээллийн байр барьж байгаа. Тэгэхээр бидний ярьдаг нөгөө гэр хороолол нь шилэн кабельтай холбогдож байгаа. Өндөр хурдны интернеттэй болж байгаа. Гэр хороололд бас нөгөө кофе шоп нээгдэх, бүх төрлийн одоо зоогийн газрууд нээгдэх ийм боломжоор хангагдаж байгаа. Бидний ярьдаг нөгөө IPTV гэж ярьдаг тийм ээ. Нөгөө Univision, Sky Media үзэх ийм боломжоор хангагдаж байгаа. Тэгэхээр гэр хороолол маань хотын төв шиг л хотын төв болж байгаа. Тэгэхээр хүмүүс дэд төв гэж юу гэж асуухаар хотын төв шиг л ийм төвлөрлийг одоо нэг зэгээс бүх төрлийн үйлчлэгээ авах ийм төвлөрлийг л бид нар энд одоо гэр хороололд үүсгэж байгаа гэсэн үг. За дээрэс нь бид нар одоо гэр хороололд одоо зэсэл хүрээлэн байгуулж байна. За энэ бол одоо гэр хорооллын иргэдийн чөлөөтэй амрах тийм ээ усан фонтантай дээрэс нь одоо хөл бөмбөгийн талбай, сагсан бөмбөгийн талбай, иргэдийн одоо хүүхдүүдийн тоглох талбайтай ийм одоо зэсэл хүрээлэн байгуулж байна. Дээрээс нь спорт комплекс буюу одоо 650 хүний суудалтай. Дээрээс нь усан одоо спорт бассейнтай бүх төрлийн спортын дарга хэмжээ зохион байгуулах юм том одоо төвийг барьж байна. За мөн одоо олон нийтийн хөгжлийн төв байгаа. Залуучуудын хөгжлийн төв, хүүхэд хөгжлийн төв, за ахмадууд чөлөө цагаа одоо өнгөрөөх ийм газруудыг одоо бий болгож байна. Энийгээ дагаад бас номын сан баригдаж байгаа. Тэгэхээр гэр хорооллын иргэд маань ерөөсөө л хотын үйлчлэгийг тэр чигээр нь авах. За олон нийтийн хөгжлийн төвийн хажууд соёлын төв баригдаж байгаа. Энд бас кино театр үзэх, за соёлын бүх төрлийн үйлчлэгээ авах ийм чиглэлтэй одоо ийм нийгмийн барилга байгууламжнууд баригдаад дуусч байна. За гал унтраах бас ангийг барьж байна. Энэ нь бол оюун шууд дэд төв дээр ямар нэгэн байдлаар энд одоо орон сууцны дараа галын аюул гарах ч юм уу тийм ээ. Энэ бол бүрэн сэргийлэх хэмжээний ийм ажлуудыг бол цогцоор нь хийж байна.